За дараагийнх нь зорилго таныг сорилтонд оруулах ёстой гэж байна. За энэний чухлыг бас хэлгээд юм зэ. Амархан ажил бол хүм за маргааш нь хойш тавьдаг байхгүй. Дараа юм чи яа гэвэл тэ та нар жигмит тогмит хоёрын үлгэрийн мэдэн тэ жинсэн танд явдаг үлгэрийг тэ тогмит нь том савтаа болохоор тэ санаа зовоод хэвээр нэг түгэл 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 бүр харсан ганц ч юмсыг идэхгүйгээр цамдаа игээд идэв шүү дээ тэ жигмит болохоор за яг хөө тэртэйгээ дүүргч юм чи ингээд идэл яваад идэв гэсэн дүүрсэн сав нь хоосон тэ тэгэхээр зорилго маань нөгөө уралдааны маань зорилго нь одоо жишээд ямар ч нэг ямар нэгэн зорилго байдаг гэхэд хүн жоохон баг хэмжээгээр сүрдэх хэрэгтэй байхгүй юу тэрнээсээ айх хэрэгтэй гэж байна ямар нэгэн бидний хийж чадахгүй бид түрүү хэлжсэн шүү дээ eat that frog гэдэг нөгөө муха мэлхийг авч амндаа үүрх гэсэн шүү дээ хэцүү байгаад байгаа юм их бид нар хийв илүү бид нар сорилтонд орох амархан санагдчих жоохон бид нар айх шиг тийм зорилго юм бид нар хийсэн шиг хийдэг байхгүй юу оюун санаагаа дайчилдаг тээ тэгэхээр зорилго маань бид нарыг өчигдөр хийсэн юм аяг адилхан давтахыг хэлдэггүй. Өчигдөр хийснээсээ илүү сайжруулахыг хэлдэг байхгүй юу? Тэ? Мэддэг юм а бид нар илүү гоё сайн хийх чиг юм уу? Уулзаг хүмүүс тэгээ уулзтаа илүү сайн уулзах. Өчигдөр таньдаг хүмүүс тэгээ өнөөдөр дахиж бас нэг өөр юм ярилцах ч юм уу, тэ? Энэ бүхэн бүгд одоо тодорхой хэмжээний хэцүү байх хэрэгтэй. Одоо тодорхой хэмжээний сорилтонд бид оруулах хэрэгтэй. Тэ? Одоо өчигдөр би юу үг юм? Найс нартайгаа юм ярьдаг байцаад маргааш би банкнд очиод ихтэй тавих юм тий. Банкнд очиод өөрийнхөө бизнесийг танилцуулаад хөрөнгө оруулах хайх юм. Энэ бүхэн бидний том сорилт руу орж ирж байгаа байхгүй юу? Тийм бат. Тэгэхээр тийм хэмжээгээрээ одоо байж байгаагаасаа тэр нөх хүн хэцүү гэдэг юм уу? Тэр нөгөө хэцүү юм шиг мөртлөнгөөсөө бас бидний хийж чадахгүй юмыг хүч чадлыг өөрөөсөө дайрчлах хэмжээний тийм зорилгыг тавьж байгаа байхгүй. Үтлэх юм аа хийгээд өгөх нь өөдчих нь шүү дээ, тийм ээ.